Хай! Хай, байцгаана уу? Хай! Тэмлээ. Хай! Тэмлээ. Гадаадаас эрдэмтэд ирж байна танад. Гэр орноо цэвэрлээ. Дүрийн маам зүгээ суух хэрэг байхгүй. Цэвэрлсэн бэлэг. Чата муугийн ясан шиг Монголын ясан юм да. Алё. Тамхилээ. Сайн явж байна уу та? Сайн сайн сайн. Хоол унд бэлдээ. Бас юу гадаад вэ дарга минь? Сайн. Сайн. Сайн сууж байна уу Тампилгой? Сайн сайн. Юу 500 сая төгрөгийн төсөл орж ирж байна. 500 сая. Тийм ээ, 500 сая төгрөг. Гадаад хүмүүс бидэнд туслах гээд байна. Тус өргөх гээд байна биднэрт. 500 сая төгрөгөө гэдэг чинь 60 саяар нь жип аваад унчна. Үлдснээр нь одоо юу хийдэг юм бэлээ дээ. Төслийн мөнгө эцсийн ихтэй шоронд явах чинь дутаа юу? Бурхан минь. За минь болж үзье да. Дарга минь, тийм дээрээ тулах юм бол наа төслөө өөр айлд очиж хэрэгжүүлж үз. Би одоо энэ олон багийн олон өрхөөс танай өрхийг танахыг л хотын айлыг сонгож ирж байна. Сумын иргэдийн төлөөлөгчдийн дарга хурал. Засаг дарга миний би өөрөө. Танайхад итгэж найдсан да. Ойлгож байна уу? Сонгож бий шүү дээ. Та нарын амьдрал ах уу дээшилнэ. Өнгөтэй өөдтэй болно. Дүүр юм аа минь аа. За за дарга минь тайвшраад наад цайгаа очиж үз. Хэрвээ тэгж дэвшиж дээшилдэгээрээ тулдгийн бол явж гарч юм уу ма цэвэрлээ. Хой дүүлээ бос. Йоо чи явж малаа ойртуул. Тэр хорооныхоо хот баасыг цэвэрлээ. Цэвэрхэн байх шүү дээ. За гарыг гараа уулзаа. За аава гарыг гараарай. Эй нэ. Хапэ. Мөнгө дээ. Сайн бий. Гонга поса поса гэдэг. Нэгэ нэгэ. Ингэж чинь анти маань баруун тишийг 10 см хазаасан байх хэрэгтэй гинэ. Аа тэгээд дээрэс нь энэ шон нь газар доошоо 10 см суусан байх хэрэгтэй. Гац нь болохоор 5 см суусан байх хэрэгтэй гэж. Гэвч манай эндх шиг хүчтэй салхитай газар тэгж суулгасан шон яаж тийсэх юм бэ? Дороо салхин тийсэн. Наад буруу хэлтэнтэй хэлээд өг. Хөөе Тампилгой. Ингэж хил амар доромжилж болохгүй. Энэ чинь төслийн нэг чинь том удирдагч хүн шүү дээ. Ингэж гэмт хэрэг татагдваа таадагчээж. А? Ха! Зимбаб, Кензи, Ангол, Уса, Буса. Эй, тиймэр юм нэ. Бид бор тонт би. Ангол, Замби, Судан гээд 20 30 гаруй орнуудаар энэ антина суулгаж явсан. Тийм болохоор би мэдчихэв. Ингээд миний хэлснээр суулгаач гэж. За дуусвуу. Одоо тэгээд салхинд шон нь унаад энэ тал нь яриад ирэхээ цагт толгойгоо шахах цаг ирэх байлгүй ч юм. Тампилгой. Энэ гадаад дотоодын том мундаг эрдэмтнийг ингэж хил амаар доромжлох хэрэггүй. Ингэж улс төрийн том хэрэгтэн болох вэ? Та нар ингэхийн оронд та зураад аваад гараад аваач. А лопропомаг. Оо, сург бэнэ. А энэ анти нарлууга заавал харж байрлах ёстой шүү. Энэ нөгөө нарны зай учраас нарлууга харж байрлах. Угаасаа л тэгэн штэ өөш. Наа чи ойлгомжтой сони юм заагаад ах юм. Ойлгомжтой юм заагаад ах юм. Мэдэн штэ наад чи. Нарлууга л харна штэ. Чи дууд гадаадын том эрдэмтнийг яаж ингэж хил амар доромжилж болдгийг аа? За хой нөхөд минь хой. Та бүгдэд анхааруулъя. Амныхаа зургаар жалчиж байж эрүүгийн гэмт хэрэгтэн болов амнаа. Одоо болж үзээч дарга минь. Орж нэг аяг цай. Аяг цай. За нэг хүүт юм орж балах уу аа? Тэгээ сарам аа. Заарцгаа. Манай энэ том өргөө өргөө цагаан гэрт морилцгоо. Зочил. А, на пропомо косипено а ард өрмөрөөсэй гэдэг. Араа мөрөгт. Секэн. Нэг. Энэ сая гадаа сүрлүүлсэн тэр нарны антим бол одоо сансраас хиймэл дагуултай шууд холбогдоод та бүхний мал яг хаана байгааг мэдэгдэнэ гинэ. Харгаргаас үү? Үгүй, энэ чинь техникийн дэвшил гэдэг байгаа шүү дээ. Хөгжил гэдэг чинь сайхан юм өө. Хиймэл дагуулаас малаа арчих нь ш. Тэгэхгүй яах юм? Компримито Батмара конта бело спарете. Сак. Ига. Туга. Сак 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 сак. Юу гэж танад нийтдээ нэг тийм 331 ширхэг юм жижигхэн амьтан байна гинэ. Тэгэхээр тэрнээс 107 нь бүр юм жижигхэн, тэрнээсээ жижигхэн одоо энэ жил гарсан тийм балчир амьтад байна гинэ. Жижигхэн амьтан. Одоо бүр огтон зурм тоолоод байгаа юм. Юу инээ наа инээ та боль. Энэ эрдэмтний өдөөс энэ юу гэж огтон зурм таалах вэ? Одоо жижиг амьтад гэдэг нь хонь ямаагч нь хэлээд байгаа. А бүр жижигхэн балчир гэдэг нь болохоор үр хүүхдийн төлийн жижигхэн төлийн хэлээд байгаа. Хураг ишиг гэдэг юм хөөе. За яах вэ? Дампилгаа хотын охин шүү дээ. Юу мэдгүй тэр. За. Вартамерто нобрама арту миг су. Хөөе байц. Альгүр би сигруу дээ. Үгүй энэ сая юу гэлээ 331 гэлөө. Алдлаа үе дарга. Манай нэг хон дутуу байна. Яах вэ? Дандаа онно гэж юу вэ? Хараа. Ганц зэргийн алдаа байдгүй байти. Улаан балдангийн хонтой манай хон нээсэн гэсэн тийм ээ? Зөвл хэлж штэ уржигдэр чи нэг хон гаргаа үсттэй. Яг тэгсэн байт. Мартаж аглаа идчихгүй. Тэвжэл дараа. Яг хэлдэг юм байна уу? Хэлэхгүй яах юм? 460 юм чаа. Танаа одоо жижиг амьтад чинь яг энэ 100 урагшаага 876 метрийн зайд байгаа юм байна. А тэгээ жижиг амьтад чинь яг одоо 100 зүгээсээ баруун зүг рүүгээ 6 км цагийн хурдтайгаар шилжих хөдөлгөөнийг эрчимтэй явуулж гин гинэ. Жижиг амьтад чинь. Хөөхт ашлан. Хөөхт ашлан. Хойноо гаргахгүй юу би? За. Баримжаа. Хөөе. Одоо дампилгаа. Тэр дотроосоо хойноо хариулах нь байх шүү дээ. Чи харин мундаг гэд юм шүү. Мундаг. Юу ярьж байгаа юм? Малун буласлоо. Давистэй ит и лакста куп туп. Яг танаа гэрээс чанга хойшоогоо 112 метрийн зайд нэг тийм маш их тийм устай уст цэг байна гинэ. Тэгэхээр тэр уснаас хонь малаа усалж явах юм бол их зүйтэй гэж. Насангийн худаг яг баримжаа шүү аа. Бэрэ. Опрамагэ сүрдмөрдөг сүйтэ. Ийг. Юу гэж юм? Танаа яг энэ зүүн урд зүг болоод зүүн зүгээс чинь 3 км-ээс дотгошоогоо радиус өвс ургамал ихтэй юм байна. Ногоо ихтэй юм байна. Тэгэхээр энд хонь малаа бэлчээж ивэл их зүгээр гэж байна. Ногоодын хөндөй вэ штэ. Оо хөрхи тийм байна. Ой ой ой. Тэгэхгүй яг вэ? Энэ чи манай нөрөг тариал авдаг газар хонь малаа тийш нь оруулах их дургүй манай малчид. Тий. Гэтэ ёс янз хэлж пүү газар нутгийн маань ерөөсөө зохиоц юм шиг л хэлж шүү дээ. Мундаг юм аа. No problema. Тийш анхаарлаа. No problema. Ангурмэс no preparity. Эндорма макареси. Синкерма. Онкар эрекра. Се. Ма. Ма. На марке. Аа. А горамарасе чүнгорма. За яг та бүхний өмнө байгаа энэ самбар дээр байгаа жижигхэн амьтан болвол англиар шив, орсоор авцаа, монголоор бол хонь гэдэг юм амьтан юм байна. Энэ амьт нь болохоор хоёр нүдтэй юм байна, хоёр чихтэй гэж байна. Эдийн засгийн хувьд бол их ашигтай, ноос, сүү их өгдөг ийм сайхан амьтан юм байна. Тэгээд ер нь маргаашийн хичээл дээр 5 уушуу малын талаар сайхан тайлбарлаж өгөх болно гэж байна. Өнөөдрийнхөө хичээлийг өгөр дуусгая гэж байна. Өнөөдрийн хичээл их үр дүнтэй. Их сайхан бүх мэддэг юм яриад байгаа болох сонирхолтой байгаа л да тийм ээ. Энэ 460 юм баяр үргээ тийм ээ. Энэ бас мэрэгчлэндээ баяр үргээ, очиод чагнд бас баяр үргээ тийм ээ. Дампилгаа жоохон хуралтай хичээлдээ идэвхтэй суулдаа. Ингээд юу юуг л уурлаад байх юм. За яах вэ? Ярих юм байж хичээл ор. Өнөөдрийн хичээл ингээд дууслаа, маргааш үргэлжлүүлье. Аа. Энэ өрөм. За. Таалагдчих. За хурцдаггүй тэгээд хурцлаа. Юу гэж ямар хамттай гэж хурцдаггүй. За. Бас бас цогцоо. За. Энэ төслийн нэгжийн удирдагч таньдаа би хүндэтгэл үзүүлэх гэсэн юм аа. Цаав. Их баярлаа. Би их баяртай байна гэж. Монголын мянган мянган малчдын дундаас дүүлээ миний биеийг тоож манай энэ суурьнд 500 сая төгрөгийн төсөл хэрэгжүүлж байгаад би танд маш их баярлж байна. Тэгээд таньда хүндэтгэл үзүүлж. Хөх халдсан хоноо гарган хүндэтгэл үзүүлье. Ай. Дүүмэн. Сумын засаг дарга миний биес хүндэтгэл үзүүлж байна гэж дамжуул. Баярлалаа. За энэ домолдоо. Өөрийг чинь биш өвсдөс яач. Цэвэрхэн хийгээрэй чи. За. Сонир байгаа. Тэгж байгаа. Өө. Хүй дарга. Дэрэ? Би дэрэ. Ай тэмдэ яа тэмдэ. Сэрэ. Хүй аа. Үгүй яасан бэ? Ха? Сэрэ. Сэрэ сэрэ сэрэ. Чата яах тэр? Зүг зүгээр өсөө ингээд гинт. Яг хөө ухаалчлаа штэ. Салхи тавиад өгөөсэй. Энэ юу яачих шиг боллоо? Энэ сая нөгөө хань гаргаж байгааг хараад яачих шиг боллоо. Зочирч. Аа шигөө. За. Сэрээрээ. Сэрэгчлээ сэрэгчлээ сэрэгчлээ. Гайгүй. Яа. Хүй яа тэмдэ. Хүй. Аа! Ор! Чиний наад тустаагаар чараад дагаад ухаалчлаа. Хай хүмүүс. Яста тэгэлсэн мөн шаарнууд шүү. Хай. Яадаг вэ? Аа. Уусаа уусаа уусаа. Ажив. Наад хэл буруутай юм. Гэрт оров чивтүүл. Ажив. Тийш өргөд оров. Тэгээ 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 тэгээ. Яадаг лээ? Юу? Таныг юу яж л та вампир ч юм уу цус сорогчийн удамтай юу гэж асууж байна. Нохой долоо. Юу н чин цус сорогч вампир. Хэцэгч. Наад хэл буруутай юм а гэрт оров чивтүүл. Али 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 али. Али. Эй, надаас айгаад авчих наа. Зээ. За. За бэлгой тоглоё. За тоглож дарга хэлж штэ. Онсон хүүхэд ууртай гэдэг чинь л дээ. Онсон хүүхэд багтай яах вэ? За дараа минь. Тэнгэр ширүүн багчлаа. Гэл хараа гэж. Гэлэн гай, гэлээ яасан юм бэ? Шорон амтгүй. Яа, нүдгөө. За. Ясан бор төлөвөрөө. Сон гарнаа. Дарга. Оо. Энэ ард чинь сум орны ажил гэж хэсүүддэг юм уу? Та ч одоо энд нэг буруу хэлтэй юмыг дагаж хэд хоног л хийн дэмээ өнжлөө. Мэрэгчлэлийг дагна гэдэг чинь миний ажил аа гэж байгаа шүү дээ. Яа байсан. Тэгээ чинь хүн чинь улс их оронд хэрэгтэй. Харахгүй. Аймгийн засаг дарга бүр намайг биечлэн дагаж яваараа гэж үүг даалгавар өгсөн шүү дээ. Аргагүй л улс их орны ажил юм да. Эй. Миний түүний гар ногоо. Энэ нөгөө нэг хэдэн техникийг чинь энэ салхи хамаад аваа явчих уу. Аль түрүүн хамаад аваад очилсан шүү дээ. Юу? Би тэгэхээр нь хурааж аваад тэрэгний хөлд өчлөө. Өө жоо жоо. Эвдэр чингэрсэн юм байхгүй юм шиг. Тэгэхгүй ээ, өглөө үзье. За. За. Үхлээ. Тэр нөхөр өмдөж байгаа. Миний нүслэн салахгүй байгаа юм байгаа юм да. Саня. За тэгэхээр манай малчин ардыг дэмжих төсөл маань амжилттай хэрэгжиж дууслаа. Тэгээд нийт төслийн хамт олонны зүгээс энэ мал аж ахуйн ажилчин, нийт ажилчин, ажиллагчдад бүгдээрэнд нь гүн талархлаа илэрхийлье гэж байна. Аа баярлалаа. Ажилтан ажиллагсад байхдаа яах вэ те миний га? Идэг чинь. Аа дууга чимээг айтараа тэмнэ. Ой тэмэрэ канта белос баракара. А цэрми сикэр мото. А мата бара конта мал сикэр рубецо. Обрантас зэкэцас. За тэгээд та бүхэндээ төслийнхоо хэрэгжсэн төслийнхоо үр дүнг танилцуулъя гэж байна. Ванте вакарамесо дурвалса атроморос дүнгүр барт аа гүрбис бомпуцакате бисэ. Нэгдүгээр гэх юм бол сансраас малчин дүүлэгийн малынхан тоо толгойг үнэн зөв баттаагаар тоолж тодорхойлж өгсөө. Тэгээ одоо бидний шинэ өдийн ултлаа өөрсдөө малаа тоолж чаддгүй байсан болж таарч байна уу? Аа? Сансрын хөлөг малыг тоолоод байна шүү дээ, ойлгож байна уу? Эн чинь одоо техник технологи дэвшилгээд байгаа шүү дээ. Акорамесе онтарама сункарама сэдэзио. Төслөө цааш нь өргөжлүүлээд танилцуулъя үр дүнгээ гэж байна. Хоёрдугаар гэх юм бол малчин дүүлэгийн гэрээ ойр орчмынх нь ургамал усны нөөцийг тодорхойлж өгсөн гэж байна. А за гуравдугаар гэх юм бол мөн малчин дүүлэгийн дүүлэг том мал болон жижиг малаа яаж маллах вэ гэдгийг нь сургалт явуулж амжилттай хэлж зааж өгсөн гэж байна. Чин бидгээд одоо малаа нэг үе үе голоор нэм гүйдэг байхгүй юу? Тэр нь хөдөлж байгаа нэгэд дэвтэйг нэг очиж. Ямар ч байсан энэ гадаад энэ сайхан хөгжилтэй орноос манай энэ хотон дэрсэн тийм ээ. Танд их ажлын амжилт хүсье. Их баярлал талархаж явдгаа бас илэрхийлж байна. Сумын засаг дарганы хувьд гэж хэл очвол. За баяр хүргэе, баяр хүргэе. Аа тэгээд юу яа. Яг валнаас нэг хаачаа гэлхүү. Би ч бас мэдэхгүй шүү дээ. Зургатаар харах нэ ихтэй хаачилдаг юм билээ. Аа тийм үү. За тэг. За. Гурваа. Ван кара миту. За. Яа. За дарга маань ширэхгүй байх юм болоо. Үгүй нэг ярих байлгүй. Та хоёр минь гарч ин хашаа ороогоо янзлуул ярих хоод. Үгүй нэг дарга ирмээр тий. Дарга. Дээшээ суу. За. За. Сайн явж байна уу? Даргаа. Тавилгаа. 500 сая төгрөгнийхөө 30% малчид эзэмших ёстой байжээ. Та тэрэн дээр битгий санаа зов. Тийм биз дээ. 30 болон болон 30% болно хангалттай дарга минь. Өгөр толгой би анхнаасаа л гэрээ контракттай сайн уншиж танилцахгүй хөнгөн хоромгоо хийсч тавьж хүмүүст буруу ойлголт төрүүлж явж. Би чи яах вэ? 500 сая төгрөг болохоор л би чид хормоогоо дэвсээгүйгээд байсан байхгүй юу? Бид нэр анх 30% нь өөрсдөө гаргах ёстой байсан юм байна шүү дээ. Энэ тооцоогүй юмнасаа болоод дүүлээ минь танах 150 сая төгрөний өртөө болчлоо. 150 сая төгрөг үү? Тийм ээ. 150 сая төгрөг. Унаж очсон нөгөө Арайч дээ үгүй их үү дээ. Үгүй тэгээд бүх малаа зарж иж өрөө төлөх гэж юу? Тийм ээ. Тийм. Олон улсын жишг ийм байдгийг баха. Гадаа нөгөө салхинд эвдэрч хөхөрсөн энэ техник тэрийг бас гаргаж төлөвлөх гээд. Тэрийг одоо хэдэн төгрөгөөр чүнлэхийг би сайн хэлж мэдэхгүй байна. Үсгэр үгэр толгой буруу хэлчин ингэх гээд байжээ. Тэр ч бидний хэрнэ. Тэмдэ. Юунд хийчих нь вэ? Эн чин тэгээд 150 сая төгрөгөөр малаа тоолуулсан болж гин үү? Төсөл хэрэгжиж явах үедээ их гайгүй байсан тийм ээ дарга. Аава. 10 хүн хонь, 7хон ямаа ганц морьтой үлдээсэн тэгээд ашигтай төсөл болж гин үү? Аргагүй. Малчдын амжиргааг дээшлүүлэх төсөл юм да. Дарга. Хай! Тэмдэ! Хай! Тэмдэ! Хатаатаас эрдэмтэд ирж байна танад. Гэр өнөө цэвэрлээ. Дүрийн маам зүгээ суух хэрэг байхгүй. Цэвэрлсэн би бас их цэвэрлээ. Цэвэрхэн ба шүүдүүлээ. За гараа гараа уулзаа. За аава гарыг гараарай. Эй, нэ. Аав. Гүнгүү дээ. Сайн би. Гүнгүү пусан пусан гэдэг. Нэгэ, нэгэ. Аа. Ингэж чинь анти маань баруун тишийг 10 см хазаасан байх хэрэгтэй гинэ. Аа тэгээд дээрэс нь энэ шон нь газар доошоо 10 см суусан байх хэрэгтэй. Гац нь болохоор 5 см суусан байх хэрэгтэй гэж. Үгүй ч та. Манай эндх шиг хүчтэй салхитай. За минь болж үзье да. Дарга минь тим дээрээ тулах юм бол наа төслөө өөр айлд очиж хэрэгжүүлж үз. Би одоо энэ олон багийн олон өрхөөс танаа өрхийг танаахыг л хотын айлыг сонгож ирж байна. Сумын иргэдийн төлөөлөгчдийн дарга хурал. Засаг дарга миний би өөрөө. Танайхад итгэж найдсан да. Ойлгож байна уу? Сонгож бий шүү дээ. Та нарын амьдрал ах уу дээшилнэ. Өнгөтэй өөдтэй болно. Дүүрийн маа минь аа. За за дарга минь тайвшраад над цайгаа очиж үз. Хэрвээ тэгэж дэвшиж дээшилдэгээрээ тулдгийн болвол явж гарч юм уу маа цэвэрлээ. Хой дүүлээ бос. Йоо чи явж малаа ойртуул. Тэр хорооныхоо Чата Монгол ёсон шиг Монголын ёсон юм. Алё. Тамхилээ. Сайн явж байна уу та? Сайн сайн сайн. Хоол унд бэлдээ. Бас юу гадаад вэ дарга минь? Сайн. Сайн. Сайн сууж байна уу Тампилгой? Сайн сайн. Юу 500 сая төгрөгийн төсөл орж ирж байна. 500 сая. Тийм ээ 500 сая төгрөг. Гадаад хүмүүс бидэнд туслах гээд байна. Тус өргөх гээд байна биднэрт. 500 сая төгрөгөө гэдэг чинь 60 саяар нь жип аваад унчна. Үлдснээр нь одоо юу хийдэг юм бэлээ дээ. Төслийн мөнгө эцсийн ихтэй шоронд явах чинь дутаа юу? Ээ бурхан минь.